Монгол Улсын их сургууль бол бидний бэлтгэсэн, зөв төлөвлөсөн хүмүүнийг шинжлэх ухааны оргилд хүргэх гүүрэн юм. Бид та бүхний ирээдүйн оюутнуудыг бүтээлч, хариуцлагатай, хүнлэг иргэн болгон төлөвшүүлэхээр хичээн ажиллаж байна. Би 2016 онд Монгол Улсын их сургуулийн монгол хэл, хэл шинжилгээний техник, монгол хэл бичиг уран зохиолын багш мэргэжлээр суралцаж төгссөн. Энэ сургуулиасаа сурсан мэдлэг чадвараа түмний хүүхдэд түгээн дэлгэрүүлэх үйлсэд мэргэжил нэгт багш нартайгаа хамтран зүтгэж яваа. Улсынхаа ууган сургуульд суралцаж, эрдэмтэн багш нарынхаа үг сургаалаас сонсож явсандаа туйлын баярлаж харахаж явдаг. Монгол хэл бичгийн багш судлаач мэргэжилтнийг бэлтгэх, хэл шинжилгээний судалгааг хөгжүүлэх, хэл соёл язгуур угсаагаараа нэгэн омог бидний ив ийг бататгах үйлсэд 80 жил түүчээлэн ажиллаж яваа Монгол Улсын их сургуулийн монгол хэл, хэл шинжилгээний тэнхимийнхээ үе үеийн эрдэмтэн мэргэд багш ажилчид, оюутан төгсөгчдөдөө түүхтэй баярын мэндийг Багахангай дүүргийн багш нараас өргөн дэвшүүлж байна. Та бүхний эрдмийн зам дардан номын шид бэлэг дүүрэн байх болтугай.